Көзөмч. No. Паблик гэнэ. Ганини. Гэрш. За энэ манай эмблем. Сайн мэцэнэ штэ. Намайг Аяны ганцал гэдэг. Өнөөдрийн лайваараа би нэр дэлгүүр танилцуулах гэж байна. Ваа, за ингээд миний хүүхдүүд ч одоо дэлгүүрийн эзэн бол. Намайг мартахгүй шүү. Чамайг хин гэдэг лээ. Намайг уу Бата гэдэг. Бата, бас бууж штэ. Бата, баска, бачка, бандаш. Юу вэ? Жог жог жог. Аа, Батгүдэр. Хөөе, хөөе, нэрэ худлаа зүгээр Батгүдэр өөртөө ийм хоч өгсөн юм те. Тэг өөрөө өөр хэлсэн. Зүгээр тоглоомоор хэлсэн юм байна. Би Батгүдэр Батгүдэр за. Бүр одоо чамаа. Ганини. Биш нэг өшөө нэг нэг дутаад. Хөшөө нэг хүү Нэг нэг татах ээ. дутаах. Хасаа. Яа, хаана энэ дээр хасууч. Та жоохон цааш. Тэд нөгөө дууч байгаа юм. Нөгөө хүүхд чи хайцсан. Оо. Аа? Нөгөө хөлтөө. Тий. Хасаач яашаа чи. Өөртөө хүндээс болсон. Өөрийн тэргүүнээ. Миний нэр хасаа зүг. Жоохон цааш. Чи нааш бааш. Энэ. Нөгөө таталаас өмнө чи нэг. За ингээд цөмөрөө одоогийн байдлаар бол нэлээ олон үзчихээ. За цөмөрөө гоё ингээх үү. За. За ингээд дэлгүүрийг хэн танилцж бид нар энэ дэлгүүрээ нээх гэж хичнээн мянган жил боллоо. 2 жил. Үгүй. Жил 2 жил боллоо. 2 нэг жилээс 2 жил. Тийм ойрхон билүү? 5 жил. 10. Та нар мэдэхгүй тий. За ер нь бол хамгийн идэвхтэй ингэсэн бараг сүүлийн 3 жилээс. Ер нь бол ингээд 3 гэж таасан байгаа зү. Тий. Та нар ерөнхийдөө яг энэ өмсөж байгаа хувцснуудаа хэзээнээс өмсөж хэллээ. Энэ жил өмнө жилээс хуулаад өмнө жилийн зунаас хуулаа тий. зунаас хуулаад Ээ бодоолгүй шинэ өмд шүү. Тий. Би гадуур нь шил шил Өмсөөд одоо Гой за манайхан. Одоо штэ бид нар удахгүй ингээ гой хувцас танилцуулаа. Тэгээ дараа нь моделийн тэмцээн. Моделийн тэмцээн. За. За тэгээд үзэж байгаа хүмүүсээ цөмөр уриалаад нэг share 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 дараарай. Share share. Share гэдэг дуу захаа чи share share. За. За тийм бол шууд дуугаа зохиоч. Аа нэг дуулдаг. Share бидэнд маш их хэрэгтэй учраас та бүгдээ share дараарай. Share чи хаана байлээ? Одоо ингээ нэг улаан товч байгаа. Тэгээ та та тэндээ дарах юм бол share лээ гэсэн үг. Тийм үү. Тэгээ share лэхээр яа вэ? Бид нарт хэрэгтэй. Юунд хэрэгтэй? Ха? Share лэхээр юунд хэрэгтэй гэдэг? А манай YouTube манай Facebook-ийн сувагт нь штэ тэ followers хийн. Followers хийн гэсэн үг. Followers хийнэ. Тийм. Тийм ээ. Аа. За цөмөр Бадажин. 500 500 гулаа очвол их зүгээр байна тий. Харин тийм. 500 гулаа очвол их 500 500 500 500. 500 500 500 500 500 500 500 гоё зориулаад гоё. Тий 500. 500 500 Маань хийсэн 500. нэг бас сонирхолтой. Хөөе манайхаа. Ха, би тэр нууцаа задлчихв. За. За 500 ихээр зат. Ямар За. За одоо дайр болоо. Аа тэр үү. За 500 бол 500 бол би танд маш маш цаагаар 500 бол шүү дээ ингэдэг байхгүй юу? Аха. 500 бол биш үү те? Аха. Share гэдэг имийг ингээд дарчих юм бол цаашаагаа тэр хүмүүс чинь өөрсдийнхөө найз нарт үзүүлээд тэгээд ингээд үзээд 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 явчихаа 500 бол болдог. Ticket. Ва! Юу үзүүлчихвэ? Ticket. Аа? Тэ чи. За ингээд ийшээ харуулж болохгүй та. Аа. Ticket. Ийм За 300 өрсөн одоо ганцхан 100. Одоо Ганцхан 100. ганцхан 108 боллоо. ганцхан 100. 416 авсан шүү. 416 манай байхгүй. За за 500 500 500 500 болох гэж ямар зовж байна. Харин. За яа. 500 500 500. Юу 500 болсон? Нэг нэг 500 үзэгчтэй болоосай. 500 үзэгчтэй болоосай. За үзэгчтэй болоосай. За 423 423 423 423 423 423. 200 200 300 300 300. Оо ямар гоё тоо. Наад харагдаж шүү. 500 500 500 500. 500 гэдэг тоо бол амар гоё тоо байхгүй. Таа нь бол 500 гэдэг тоо. Манайха! 5-ын тоо гэдэг. Хөөе. Дуртай. 3 тоо. 483 3-ын тоонд дуртай. Манайха! За одоо 20 итгэл хүн. За. Хөөе манайха 20 20 20 хийгээрэй. 20 20 20 хүн араарай. 20 20 20 хүн араарай. За за одоо За одоо би шууд нууцаа задлаа. Манай 800 болгочих уу аюул. Хүний хүсэл хязгааргүй, хүний шунал дуусахгүй юм да. За зүгээр 530 болох ч юу. 530-аа Тий. 530 530 530. 530 болчлоо. 20 болчлоо шүү дээ. Өө 9 Гомдлоо за юу. 529 болцоо. Одоо нэг одоо нэг оо 24 болцоо. 520 оо 530 болчлоо. 38 болцсон шүү. За. За. Болцоо болцоо. Би би тааж штэ дүүш. Нууцаа задлаа заяа. Би штэ те. Манай надад надаар штэ те ингээд чигэд оролцоо тэгээ 3 дугаар барайцсан чи аав намайг надаар маш их барах хаж байна гэсэн. За. Чи гэсэн тийм. Чигэд хэлээ өгнө гэсэн. Шөө чи. Яаж хач. Сүүлд нь хийж авах чинь. За. За одоо Нэг. Одоо шүү дээ. Та нар кино үзэхээр байна шүү дээ. Яадаг вэ гэхээр хамгийн сүүлд нь сүүлийн хэсэг нь гоё байдаг шүү дээ. Тий. Тэгэхээр чи одоо хамгийн эхний хэсэгтээ чи төсөглөө хэлчихсэн. Асаач чи яагаад байгаа юм бэ? За. За нэ За гурав мөнд үзэгчтэй. Бидний дэмжиж бидэртэй хамт байдаг үзэгчтэй. Маш их баярлалаа. баярлалаа. Тэгэхээр одоо зүгээр нэг битгийгээс хамаагаа авч ирнэ. Тэгэхээр хүмүүсийн хингэг нь хагасч шүү дээ. Тэ? Одоо бид нэр штэ те юу ингэж дэлгүүрийнхаа хамгийн гол сэдвийг харуулах гэж байна. За бүгдээр 3 талцгай. 1 2 3 Эргээч. Эргээч. Юу? Эргээч. Эргээч. За 3 талчлаа. Аа! Эргээч. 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 Аа! Ее! Тэр дээр юу гарч байгаа юм бэ? Манай Бэ? YouTube channel. Өө шатта. Чи яаж тоглодог гэсэн хараа. Аа. Энэ хэзээ нэмждэг юм? 1 2 3. Мама 1 2 3. Энэ хэзээ нэмждэг юм? Нэг юм. Нэг жилийн өмнө ийм тоглолт болсон шүү. А нэгдүгээр анги. Аа, нэг 2 жилийн өмнө биш үү? За, хүн маань ингэж тоглодог байсан байна. Өө нэг жилийн өмнө, нэг жилийн Нэг өмнө. жилийн өмнө оруулжээ. За. За, нүг босч. Дугийг босч. За ийм. За. За, ингээ хүүхдүүдээ. Та нарын хувцснуудаас хамгийн гоё өмсөх дуртай нь аль хувцас? Наш наш. Энэ энэ нэр байна. Нэ нэ нэ. Аа, энэ үү? За, их хэн хамгийн гоё танилцуулах юм? Эхлээд хамгийн эхлээд та гурав хий. Би энэ хата. Хамгийн эхлээд хий. Би хамгийн эхлээд би. Та бүс би би. За би би. Хий. Би. За, та гурав биш үү? Яг ерөөсөө ирж. Хой хой хой. Би. Хөш жоо жоо боломжтой биш. Хамгийн эхлээд ингэж ихгүй. Яасан бэ? За. За битгий битгий. Энэ гайгүй. За. Та өөр биш үү? Хайчуудад авч. За, ой, гурван За алга алга тэнгэр. Алга тэнгэрийн айлын вэ. Уусаа гурван хайчлуудад чаа болдог. Одоо Батмөдрийн чулуу гаргах чи хайж гаргаа би дав гаргах мал болохгүй шүү дээ. За хайчлуудаа За юу вэ? Алга тэнгэрийн айлын вэ? Ос бастас. Алга тэнгэрийн айлын вэ? Ос бастас. Хин бэ? Би би би. Яа! За. За та хоёр тэнд сууж. За. Хоёлоо аа хөвдөг хүн гот. За. Энийг ингээ авчих уу? Авч байгаа тэнд сууж. Ой, Батмөдөр хаа. Одоо би танд өстой амар амар чулуугаа өмнөлөө өгнө. За. За, хин хавар гоё танилцуулсан. Доодан. Баста. Би ялахаар ингээ энэ хоёр уурлаад ах юм яах вэ? За Монголиас гураар Энэ үзээ. уурдгүй те. Би уур- Монголиас гураар үзээ өгдөггүй. За яа. За зүгээр би чи ингээд За зүгээр зүгээр ингээд ингээд үзээ. Амнаа би юу юм бэ? Яах вэ одоо тийм? Хөө? сүлдээ уураад ивчих. Яах вэ? Би уурлахгүй насаа өстө дэлбэрж Inside Out нэг кино шиг. За энэ бол ингэж байгаа. Маш За, зөөлөн юм уу? материалтай. Гурван Гурлаа танилцуулах юм уу? Аа? гурлаа гурлаа нэгэн зэрэг хамт танилцуулъя. Тэгэх юм уу? Хамт танилцуулъя. Үгүй. Аа? Үгүй. Яах юм? Яах вэ? Засаа надад ихэнх хүн гаргахаас түл. За нэ чи. За хасаа танилцуул. За маш. Харин наадах нааш авч. Монголын гурван Би чи. наад жаса томноо би энийг гураар тий. Нэ. Окей. За за. Тэшин цангалаа. Хасаа ингэ эргэлдэг болсон байх юм. За хасаа танилцуулах юм танилцуулахгүй юу? Би гурван. Гурван ёсоо тэнд яхан дахиад үзэх юм уу? Монголиас За тэгвэл үз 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 үз. За үзчих. Яа чи бүр амар нэг юм аа за. Алга тэнгэр айл нь явсан зас. За энийг энийг тооцохгүй энийг тооцохгүй за. Алга тэнгэрний уусмсас. Алга тэнгэр айл нь явсан зас. Yes. Алга тэнгэр айл нь явсан зас. Алга тэнгэр айл нь явсан зас. За бааснаа уу? За алга тэнгэр айл нь явсан зас. За энэ тооцохгүй. За тооцно. Алга тэнгэрний уусмсас. Алга тэнгэрний уусмсас. За асаа гурван болчихлоо. Хасаа гур болцсон уу? За хасаа нааш. За хасаа өөрийнхөө Сайн тийдээ. өөрийнхөө гоё тайлбарч чаддаг нэг загварыг тайлбарлая. За. Хасаа. За асаа. Таны хүлээж байна. За. За манайхан. Хасаа энэ ч юм. За манайхан одоо би хасааг удахгүй аваад ирээ. Сүлдээ За. томдох томдохгүй нь хамаагүй штэ. За. За энийг энийг ус. Үгүй энэ тийм таадаг юм. Шээ зүгээр байж байгаатай танилцуулчих. Хасаа зүгээр барьж байгаа ингээд Тий. танилцуулж штэ. За нааш. За. За яаж танилцуулах чинь харъя. Монголын Хэрвээ чи худалдагч байсан бол яаж худалдагч болох вэ? Шалгана. За. За. Таскал Сүлдээ шүү. А? мөнгө аваад. Мөнгө аваад аа. Тэгэхээр чи чи наадаа сайн тайлбарч өгөхгүй хүн чамд өгөхгүй шүү дээ. Худалдаж авахгүй шүү дээ. Тэгэхээр чи одоо их гоё тайлбарлах хэрэгтэй байна. Чи гоё Гай хавцын тайлбар. за сайн тайлбарч авах. За яг тийм надад үзчихэ. Гай хараад гэж. Юу нэ? Гай. Гай харагддаг. Гоё харагддаг аа. Аа за за. Яа, өөр яах юм? Хөрөө. Тий. Гай таардаг. Таардаг аа. Оо болж ин тэ. Миний хүүд чи бас таарах хувц ховор байдгийн тэ. Нэг болохоор том доод, нэг болохоор жижигжээд байдгийн тэ. За болж ин өөр яадаг вүлээ? 3. Таадгийн байна, гой харагдгийн байна, өөр яа дий. Чи үсээ яалаа? Аа? Үсээ яачлаа. Хайцлсан. За бүр хазаагаад явчлаа шүү. Хурцсан шүү. Нүд. Үс удаад. Нүд хаагаад. Нүд хаагаад хаа өөрөө хайчилсан тий. Тэгээ харъя та. Үсээ хаа. Үсээ нараа ингээ хайчлаа. Ингээ хайчилсан шүү дээ. Өөрийнх нь дураа. Уул нь айгүй гоё болж ирсэн байхгүй юу? Аав нь үсээ айгүй гоё болж бас ч зүгээр ч юм. Сайтаа ханддаг энэ бас. Тэ? За ингээд үн мөнийг бол би одоохондоо мэдэхгүй байгаа даа. Үн хэд вэ? Гурван хүүгээ дагуулад очие. Альцмаар байгаа юу л гэж. Гасаа. Бага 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 бага. Бага шүү, бага шүү, бага шүү. Хоёр дараа дараа. Худалдааны зөвлөх хасаа маань тайлбар сайн гэрээ мундаг шүү гинэ чамаг. Харъя. Аа? Харъя. Энэ арай худалдааны эзээ чи уншчих юм чи. За, энэ юу чи? Та. Чанга. Таны Аа, чанга. зөв. Чанга чанга шүү. Таны зөв. Шүү чанга. Худалдааны зөвлөх. Худалдааны зөвлөх артлынх нь юу гэж юм? Худалдааны зөвлөх хасан минь Аа, хасаа минь брэндээ брэндээ сан тайлбар сайн тайлбар хийгээрэй. Мундаг шүү. Чи тань Чаднаа гэж шүү дээ. Мундаг шүү, чи чаднаа гэж. За, чи чадна шүү заяа. За. За ингээд худалдааны зөвлөх хас учир маань маш сайн тайлбарлаа. Баярлалаа. Буцаад хэлчих болоо. Дараагийнх нь хий. Сүлтээ. За дараагийнх нь тайлбарлагч. Би өмс- Сүлдээ. Аа, өмсөж байгаа болов уу? Хм? Өмсөж байгаа болов уу? Эхлээд ерөнхийдөө ингээд тайлбарлчих заа. Аа, за. Тэгээд дараа нь Дараа нь өмсөх шүү. чи надад ийшээ тавихгүй мó ийшээ ийшээ үл өгнө шүү дээ. Аа, байж би зүгээр шууд эндээс гарч ирж байгаа юм. Аа, за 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 за. Аа, сайн байна уу? Та миний энэ хувцсыг сонирхож байна уу? Аа, сонирхож байгаа юм шүү дээ, тий. Энэ тухайн үедээ бол ингээд маш маш ингээ гоё ингээ хардаа дээрээс нь ингээ гоё ингээ янз янз ингээ гоё сайзтай ингээд 1 сая 1 1 сая 2 3 4 ингээ байгаа. Нэг нь бол манай дүү хасаж таарна, хоёр нь надад таарна, гурав нь манай ахад таарна, дөрөв нь манай аав таарна. Хэрвээ та ингээ өөртөө сонирхож байгаа юм бол эсвэл нөхөртөө ингээ гоё бэлэг өгмөр санагдах юм бол та дөрөв өгөөрэй. Хэрвээ ахтаа ч юм уу өгөхийг хүсэх юм бол та хүүдээ ч өгөхийг хүсэх юм уу? Төрс өдөр өмнө ч өгөхийг хүсэх юм бол энэ гурийн нэг нь айлган дондод өгөхийг хүсэх юм бол та Эрэгтэй хүмүүс ч болох юм. болно штэ. Эрэгтэй эмэгтэй хамаагүй Unisex. Тий. Тэгээ хоёр нь дунд хүүдээ энэ гоё хувцсыг авч өгмөр байвал та хоёрыг сонгоно. Хэрвээ хамгийн бага хүүдээ биш зүгээр нэг том томын томоосоо багасаа хоёр хүүдээ бол ингээд ийм гоё хувцс сонирхох юм бол тань та нэг авч үзэх бас боломжтой. Тэгээ гадаа гарангууд ингээд нэг хар зүмсэнгүүд ингээ наа тэр хар хувцс өмсөн мэн тэр рүү дайраад ингэжтэй юм лээ. Харин цагаан хувцас бол зүгээр энэ цагаан хувцас тавьчихна. Энийг зүгээр орхиё гэж та нарыг халууцуулахгүй орхино. Яа, энэ харин та сүлдээ маань бүр өстэй супер худалдагч болох юм шүү дээ. За сүлдээ чи бол үнэхээр мундаг юм байна. Чамд би хэдэн оноо өгөхгүй. За энэ үзэж байгаа хүмүүс сүлд нь оноог нь өгөөрэй заа. Тэгээд мундаг Аа байж. За байж. За. Энэ шүү дээ тэгээ хамгийн сайхан чөлөөтэй тэгээ хүүхэд амар тэгээ пүүз өмсөг хүүхэн бол маш ивтэйх. Тэгээ халууцчих юм бол та нар ингээд ингээ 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 зүгээд орсон ч болно. Материал маш сайн. Зүгээр ороод үзэж. Аа? А би юу? Одоо шүү дээ ингээд өмсөө. Халууцах юм бол шүү дээ тэ. Халууцах юм бол та ингээд зүгээр шууд тайлаад тайлаа тэгээ зүгээр шууд ингээд энэ хянзуу гарна. Ингээд ороочиход л болоо. Оо, энэ орооч. Тэ? Ингээд ингээд явчихна маш амар. Юу гэвэл супер тайлбар. За. Тэгээ бас шүү дээ те. Тэгээ тав ингээд өмсөж ангууд халуун өдөр шүү дээ те. Халуун өдөр явж ангууд ингээд малгай залгаа ингээд байхгүй. Хордоо са гоё дээ. Яа, за. Ингээд янз янз та янз бүртэн талддаг бах. Яг гэвэл энэ янз янз юм юу байгаа учраас таны дуртай хүн энэ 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 хавч гэсэн одоо ингээд байгаа гэдэг. Тийм ээ болбол одоо манай ээж болно шүү дээ. Хар өнгөн дуртай, улаан өнгөн дуртай. За, мундаг тайлбарлаа. За, дараагийн хувцсыг бүгдээ тайлбарлая. За, хариг нь хаана вэ гэж чинь. За, бүгдээ. За. Таны хүлээгээд байна. За. Хаяг нөгөө хаяг нь шүү дээ. За би дараа нь хийе. Хийе та. Мэдгүй болохоор. За. Өөр, одоо өөр хувцас. Энэ үү? Одоо өөр хувцас. Надад чи болцоо. Алиг ирээ. Одоо чи бүр гоёос нь тайлбарлана шүү дээ. За гоё. Цэнхэр алиг ирээ. Цэнхэр алиг ирээ. Энэ энийг тайлбарлах уу? За, хамаагүй. За. Оо, за аав. Сүү. Аа, та тэр бас машаатыг нь аваад өгч. За энэ бол ингэдэг байгаа л бла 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 тэг бла бла бла. За. Энэ хоёрыг үү? За, тэг. За эхлээд энэс нь явчихдаг. За, тэг. За наа ногоон нааш өгч. Би барьж. За, сүлдээ 99 оноо өгсөн гэж шүү. 100-аас уу? Тий. Чи сайн тайлбарлахгүй бол. А би нэг сайн тайлбарлахгүй. Хамаагүй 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 шууд. За энэ бол шүү дээ ингэдэг байгаа. За. Энэ би энийг анх карма гэж харсан л та. Аа. Гэтэ жоохон том би дээ одоо ингээл тийм махлаг хүмүүс ингээд таарахгүй байвал ингээд томруулчт юм байлээ. За юу. Аа, за. Ингээ би твтэйхэн тэгээ бүр болохгүй бол тэгээ артлынх нь бас ингэж болно те. Артлын харъя. Аа, артлын доошоо ингээд шууд юу ячиж байгаа юм бэ шүү дээ. Тий. Доошоо суугаад уртуулчихж байгаа юм байна. Тий. Аа, тэгээ дээш нь захилгаандаа богино болгочихж байгаа юм байна. Тий, ингэж цахилгаан. Аа, за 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 за. Энэ тэгээ бас амар гоё тийм. Одоо ингээд ийм иймэрхүү одоо биш үү ийм юм харахаар аим гоё байгаад идэв шүү дээ. Яг тийм тайпын хүмүүстэй аим гоё. Энийг битгий тоо. За харин энэ нь болохоор За, энийг нь үлгчих тийм ээ. Тий. За, энийг ингээд үлгчих. Тэгээд энээр бүгдээрээ гоё материалтай энэ ч гэсэн гоё. За юу. Энэ тэгээд яа амар гоцтой. Тийм байна. Тэгээд амар гоё материалтай. Тэгээд ийм За, чи наадаа өмсөд Яа. үзтээ. Наа чин том байна уу, жижиг байна уу? Харъя. цахилгаан байлгааг энэ харал та ёо. Ёо. Ийм цахилгаан Монголд байгаа юу? Байхгүй шүү дээ. Байж магадгүй байхгүй ч биш магадгүй тийм ээ. Тийм. За энэ бол арай том байна уу? Чинийг 4 3 байна уу? 3 дугаар арзмаар байна уу? Арзмаар байна уу? Мэдгүй. За Миний миний арзмаар. арзмаар гэх юм бол Миний арьс шууд ингэж эвгүй харагдчих. Тэгэл энэ арчун юм уу тараа ийм байхгүй юм уу чинь. Ийм ийм. Гадагшаа харагдсан юм шиг юм байна шүү дээ. Тийм. За тэгэнгүүтээ маа малаагийн Ийм үс үү? Тэгэл гадуур эмороод явахгүй шүү дээ. Чи чи нэг ч үн тань жинхэнэ арай гоё харагдчих. Харин гадуур эмороод явхад яг ийм гоё. Амар гоё. Чи одоо Ингээл эмороод гэх юм уу. Аа. Ингээл ганцаараа ингээл явж байхад амар гоё ихгүй. Тийм. Тийм. Цас. За энийг бол хэдэн хэдэн насны хүүхд өмсөх юм? Энэс одоо миний насны хүүхд махлаг байвалтай. За ерөнхийдөө бол 9-өөс 14 насны хүүхд өмсөж байгаа. Маач. Тэгээд юм штэ ийм ингээд дуцаг кармантай ихээр ингээ унчдээ штэ жинхэнэ кармантай болохоор энэ тэгэхээр аим том гоё гүнзгий одоо тийм том кармантай болохоор юроос унтахгүй Яг хараа тийм, энэ тий. юроос унтахгүй Хүүхдүүд ч нөө кармантай юм хийгээд угаачих гэх тийм. тий уц муц хүнд юм аа Кармагийн бүрийн том хийгээд өгсөн юм биш. Тийм. Аа за ундаг бай. За баярлалаа. За За ингээд аав нэмэхийдээ танилцуул явчих. Та нар одоо хасаа чигс ороод нэг модель болчих одоо. Газ хус. Хасаагийн модель болох гэж тун удахгүй ирлээ шүү. Үзэгчтэй хасаа хэрхэн модель болохыг цөмөр хацгаая. Аа. За. За үн үн бол гайгүй. Манай ихнэр мэдж байгаа. Өө. За энэ ингээд нэг гарч идэ аваад ир те. Гарч идэ. Тэр нэг тэр тэр. Тэр. За. Тэ. Чи тэр харын дотор ба тэр тэр тэр. Тэр тэр сүлдээ. Тэр диффузерний ажил. За энийг бол ингээд бороод бороонд одоо зарим салхитай өдөр нэмгэн гүрдэг байна. Тийм ээ? За энэ нэмгэн гүрдэгний ижидийг харъя. За энэ бол нэг жоохон За. за за. Энэ ингэж яадаг. Одоо шууд тодорж байгаа ч тээ. Ингээ гадаа нарантай өдөртэй ийм багт ингэдэг хөөх. А бид нар бас яадаг ш. Аа за. За. Ингээд. Харж байгаа биз? Баярлалаа. За энэ нэмгэн гүрчих ч гэсэн бас ингээл шууд тодороод явчихна. Энэ За. Нарны гэрэл гэж байгаа. Манайха бас бас энэ бас энэ бас ийм гоё бас болдог. За бас энэ За тэгээ бас энэ бол би та эмэгтэй эмэгтэй нас харгалзахгүй энэ тэгээ бас ингээ посертод байгаа. тий энэ ингээ бас пассворд нь ингээд шүн орой явж байгаад ингээ та юм харахгүй ч юм те. нарны гэрэл даруул тий. Тий. Хэрвээ та ингээ орой юм харахгүй юм бол энэ энэ пассворд тань Хүүхдээ алга болгоод тэгээ олохгүй байвал тэгэл "Оо, энэ нөгөө цахилгаан биш. Оо, Энэ манай хүүхд биш тий. ингээд олоход маш амархан. Шүт ингээл гараад ирчих тийш. Хүмүүсүүд хоорондоо найзлахдаг гэсэн чи хардаа бүдрээ. Ингээд сонирхолтой дотор оронгууд ингээ арилчихна одоо. Ингээд арилчих. Ийм цар цагаан болчихно. За би чи энэ арилах гэж. Оо. За. Илүүрээ авч байгаа билгч. За манайха ихэнх хүмүүс Надаа би ч одоо ойролцоогоор 110 108 хилтэй 108 108 хил хүртэл хүнд бол таарна гэж байгаа. За За ингээ алга болчих байгаа шүү. Ихэнх хүндэд үзэгчтэй. Аа, Та тэгвэл нарын өмнө ган эрдний ган суултыг ган эрдний хасаж яа. Ее! За эндээс эндээс ингээ гоё ингээ хасахаар. Нэчгүй зэ. За Тэгэхээр энэ бол За. Яа, за. Энэхүү үзэгээ жоохон татчих. Жоохон хойш нь татчих. Эцэг гимцээ татчих. Модын чи гизгүй юм байхгүй. Маа. би нэр тарган гэх. Гүү штэ. Агуулда. За. Чи хаалт. би таалахгүй яа. Тайлц. Йо, Макдональдс да Happy Meal. Макдональдс. Миний тайлцсан байгаа юм чи хэрэггүй юм байна уу? Ханцуутай гэж хэлсэн. Ханцуутай гүнд энэ үг барай. Ханцуугүй бас байж болно. Халууцаад байл ийм байж болно. Одоо нөө 6 сарын 1 болох гэж байгаа учраас за наатанд орчих гоё. За бол тайлах юм. За тайлах. Ямате кудасай. За. 七八十次扑或者扑黑人。 За ингээ ханцуу салчиж байгаа. Ингээд ханцуугаа бас буцаага хийж чаа тий. За 6 сарын 1 болох гэж байгаа учраас хүүхдүүд маань гоё костюм жак чөлөөтэй костюм жак өмсөөд баяр ёслолын үйл ажиллагаанд оролцвол бас ийм костюм жак байгаа юм байна. Аль иргэдээ. Тэгээд энэ ягаад ардталтай ийм уяатай байгаа юм бэ гэхээр тэр хүний өргөн нарийн тааруулж татаж болно, бас ингээд татчих болно. Тэ өргөн наринд нь тааруулж бас ингээд өргөнөөрөө ч байж болно. Ийм амар сална, нийлнэ, хасна, агшин. одоо юу гэдэг вүлээ? Томрон жижигрэн гэдэг шиг манай дэлгүүрийн хамгийн том онцлог нь бол тэр шүү дээ. Аа тэгээд өмд нь болохоор яаж байлаа? Аа ийм бүчтэй. Эний чинь манай хин өмсөж ирсэн шүү дээ. Сүлдээ маань олон арга хэмжээнд өмссөн дөө. За дараагийнх нь чи амс гой зогсож ш. За дахиад зогсдоо. За өмд бол ийм гой чөлөөтэй ийм гой өргөн байна. За тэгээд өмдийн бас ингээд доороос нугалчих болно гэж байгаа. Бас доош нь өмд ингээд урттаад идэг штеп. Урттаад ангууд ингээд нуглаад өмсөж болно. Цаанаас зориултны нуглах зориулттай. Хэрвээ нуглахгүйгээр өмснө гэвэл ингээд өмсөж болж байгаа. За. За сайхан тайлбар загвар өмсөрсөн хасуучид баярлалаа. Дараагийн загвар өмсөгч. За энэ бол одоо ингээд чөлөөлт хувцас болж байна тийм ээ? Тий. 1 2 3 4 5 6 7 8. За яг гоё ингээд гадуур өмсөө чөлөөтэй явах яг болж байна. Тэгээ жоохон цам тийм. Тий. Одоо тэгээ та хавар мавар өмсөд бат. Энэ жоохон аяг болгоч. Хасаа энэ жоохон аяг болгочихгүй. За Та нар биш үү одоо энийг биш үү ингээд та нар одоо ингээд хавар өмсөж болно. арай том харагдаад байна би чамд. Би хэдэн ярьсан бэ? Энэ харьцмаар хараад. Аа энэ харьцмарын тэмдэглэг байна. Бид нар чинь дөнгөж хийчихэл байж байгаа юм чаас. Одоо би танд шүү дээ энийг бас маш гоё юм харуулъя зэ. 1 2 3 4 5. Хартаа. Энэ дээр ингээ ийм гоё бичгтэй. Бүчин дээрээ тийм. Тийм ингээд хартаа. Ингээд ийм гоё бичгтэй. Хоо хоо гэд ингээд энд орно шүү дээ. G Kids Clothing гэсэн байгаа байхгүй юу? Би Батгадраас сурсан. За. За энэ бол Батөдрийн л арцмаар баг шиг байна. Нилээн жоохон том дуу. Тийм ээ. За. За тэгээд эндээ ингээ яарлаг ингээ хадаад өгчихсэн байж байгаа. Kids Clothing. За дараагийн загвар өмсөгч Баяртай. Дан Эрдний Батөдөр. Come on. За. За нөгөөдгөө өмссөн шүү дээ. Yes. Энийг өмсөн байгаа. Тийм. Тэгээд ингэсэн ч болно. Тийм. Тэгээд гоё. Хара. Яй. Тийм байгаа. За. Тойруулаад харах уу? За энэ бол ингээ сайхан би сая нэг нөгөө Японд өмсөж явсан шүү дээ аав. Тийм. Үүний ивтэйх байсан тий. Яа. Бүү. За энэ бол бүх арцмаарууд байгаа шүү. Саяны энэ өмсөж байгаа хувцснууд бол бүх хүүхдүүд ер нь бол 4 наснаас 4 наснаас 49 нас хүртэл одоо би чи 48 9 9. Та 46 шүү дээ. 48 ч үлээ. 46. 48 хүртэл 47. насны хүмүүс аа яа. Болоо биш үү? За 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 ингээд нөгөө юу хаана вэ? Аа нөгөө нэг гарч идэв хаашаа тавьчлаа. Blue cat. Blue cat. За. Blue cat. За одоо ингэ бас 100 болж байгаа болохоор зуны бас ийм гоё хослол гарч ирсэн байна. Гоё унждаг, шууд унжчихдаг тий. Жохон цаашаа. Одоо энэ яаж хөөрхийг зүгээр харъя. Халиа зогсчих. Аа шууд. Аа Цаашаа цаашаа. яа шууд ингээд тодорч шít. Наранд гарлаа яасан байх нь вэ? Тодорсон байна. Наран гарлаа шууд ингээд тодроод. Ингээд тодорчих гэсэн үг. Аа, дөнгөж дотор орлоо яах вэ? Саяны цагаан шууд дотор орлоо. Цааш хардаа. Дотор орлоо, ингээ хардаа минийхөө. Хасаа ингээ хардаа, цааш хардаа. Дотор орлоо, ингээд цагаан болгош. Энэ бол шидэт подволкын дүмд байлаа. Өнгө нь хөрдөг. Өнгө нь хөрдөг гинэ. Лого тодорч гарч ирэхээр ийм гоё. Өмд подволк байна. За энийг бол хэд насны хүмүүс өмсгөлээ? За. Зурга. 4-өөс 7 насны хүмүүс өмсөж байгаа шүү дээ. За. За ингээд ийм гоё бодолтны ховслол байна. За дараагийнх дээр ган эрдний ган сүлтийг хүрье. За. За. За энэний энэ загварын ганц гоё юм юу вэ гэхээр ингэж байгаа. Аа сууч. Гэтэ. Үгүй юу юм боломжтой юм шүү. За цахилгаан нь бол ийм хамилион байна. Ийм хамилион цахилгаантай сил торгон материалтай дээрээс нь Дээл минь торгон гэдэг шиг. дээрээс нь энэ эндний хэмжээр хийгэнгүүд эн чинь нөгөө нэг нарийсгаж болно. Бас өргөсгөж болно. За өмнө ч гэсэн ялгаагүй хажуу тийш явдаг нэг хажуу тийш хараа зогсдоо. За өмнө ч гэсэн ялгаагүй. Яасан байна вэ? Энэ яасан ба? Ягаад ийм ийцээ? Ингээ нарийн болохгүй тэгээ бас хэд ингээд мэдгүй юу гэсэн ингээд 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 татах ч юм уу ингээд тийм зориулттай учраас Тийм үү? ийм юм хийсэн гэж би бодчих. Наад чинь бол энийг болохоор ингээд туранхаа хүн өмсөх юм бол ингээд нарийнхан болгочихно. Бариу. Ингээ бариу болчихж байгаа юм. Тэ? За, жоохон хамруулъя гэвэл ингээд хамруулчих. Ганцаараа ингэж чаддгүй. Ингээд. За ингээд ийм хамгийн гоё ингээ онцлогтой. Миний хий. Би энэ лайваар маш шод болж исэн. Та юу сүртэй юм бэ? Утгагүй гарлаа штэ. Миний гар дараад штэ гэдэг лайв лайв миний хэсэг. Тэрийг үзээд хүмүүс их таньдаг болсон тий. Тэгсэн. За. Миний хартаа тэг бүр эндээ ч хийсэн. За энэ 6 сарын нэгний тэ хүүхдүүд гоё баярын өдрөөр бас хувцаалны. Тийм бас хувцааны хийх бас боовн бас гоё Хувцаалны. Тийм арга хэмжээнд явах гэж байгаа өсний найр хөрөм юу гэдгийг те тийм хэмжээнд явах гэж байгаа хүмүүс өмсөөд хүүхдүүд өмсөө явал гоё бас эр юм бах юнисекс. За дараагийнх нь энэ лээ. Аа би ганц модель хийчих үү. За. За за. Наачаад энэ эмхтэй хүний ахаа. За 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 за. Баярлалаа. Ваа яа яа яа. За ингээ дараагийнх нь ганц эрдний юм билээ. Бата. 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 Хин ч юм бата гэдэг юм би. Би хож гисэн. А? Бата гэж хож. Хин ч юм гэсэн. Өөртөө. Наач юм. Яа! Бата. Чи вэж да. Наач амар гоё харагдчих шин. Хоо. Хоо. Наа ханцуу салчих юм шиг үстэй. Аа даах удаа гарч ирнэ. Үгүй. Аа салахгүй юм тий. Давхар гадуур юм өмссөн юм шиг харагдах гэдэг юм байна шүү дээ. Тий. Аа энэ бүчийг харъя да. Оо энэ бүч өчн солиорцсон би яасан. Яа гоё юм бэ тий. Ингэдсэн тэгээд ийм юм уу. Өнгийг харъя. Өмд бол ийм куртины ийм юутай. Энэ карма болоо. За нөгөө миний саний хэлсэн нөгөө нэг том карматай. Карма Өөртөө тустай ингэ- юм байна шүү дээ. Тийм өөртөө ингээд яа ингэж Наа чи харлаа. нааданд харахаар байхгүй юм баг та. Өө, Наадны юм хийл гэж үзсэн. Бүх юу аха. Бүх насных бах. За. Үу гэстэй янзын гоё харагдаж шүү дээ. чи. Одоо энэ ингээд яа боо яа Энд ивтэх юм уу? амар ивтэх юм. Энд ивтэх юм. Одоо жишээ нь харал та. Яа ба Цааш хардаа. Ингэж харагдах юм тий. Yes. За, за баярлалаа. За ингээд ган эрдийн ган сүлтийг үрье. Хасуучрыг үрье. Харам болол. Аа, за хасуучрын зөвөр энэ хослыг харъя тий. За өөрсдийнхөө хослыг гоё тайлбарлаа тайлбарлаа явчих юм. Гоё. Хасаа. Наа чи болохоор нааны гэрэлт ихгүй. Нааны гэрэлт ихгүй. Үгүй Энэ пас. Энэ чи яа. Пас уртчихтэй энэ. Ингэж наа юу вэ? Харанхуй пас шүү. Тийм бодох чинь зэ. За. Боо. Чи нэг гоё тайлбарлахгүй юм тэгээд. Мэдхгүй шүү дээ. Аа? Мэдхгүй шүү дээ. Чам гоё юм уу муухай юм уу сайхан юм уу яад ингэ тайлбарлахгүй. Сайхан гоё. За. За асуучтай баярлалаа. Дараагийнх нь. Хасууч ган эрдний Мандуу. ган сүлд. Сба. Тон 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 тон. Да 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 да. Суп. За тайлбарлаа. За энэ нэртэй хамгийн гол нь энэ энэ манай курчгийн маань онцлог шүү дээ те. Ингээ маш гоё ингээ нимгэн бас ингээ тоос ингээ шавар мавар ингээ нэвтрэхгүй ус мус ингээ нэвтрэхгүй борооны юм юм ингээ нэвтрэхгүй та нар одоо ингээ ингээ явж ангууд ингээ та энийг өмсөөд тэгээ шүхэр шүхэртэй ингээ явж ангууд шүхэрчин шүхэрчин ингээ цэглэхэн цэхүүлэнгууд та нар зүгээр л тан Ингээл явж байгаа маш хангалттай ийм гоё юм байгаа. Тэгэхээр та энийг авч өмсөх юм бол та нар бороод өдөр ердөөс нь орохгүй. Тэгээд ингээд ердөөс нь орохгүй, шавар болохгүй сургууль руугаа ингээ алхаж яхад одоо ингээд явж байнгут одоо ингээд шавар мавар ингээд иш ингээд шүү дээ, тэ. Тэрнээс та нар одоо ингээд сэргийлээ. Хэрвээ ингээд миний хөл ингэж вэдэ гэж яах юм бол та зүгээр шууд ингээд болно. Ингээд ингээд сууч. Энгүү та нар хөлжин чих тэгэхгүй энэ чинь бас тэгэхгүй. Тэгэхээр энэ маш гоё материал аа гэсэн үг. Тэгээ та нар энийг авч өмснөөр та нар бороо шавраас сэргийлнэ гэсэн үг. Ее! За баярлалаа. За энэ харагдана хоёр ч харагдаж. Аа, борооны материал. Борооны бороо нийтлэхгүй материалтай нэмгийн юм шүү дээ. За. Ган эрдний хасууч руу. За хасуучрын энэ Би биш юм уу? харин хоёрын хинний. Биш үү? Би. Дараа нь чи шүү дээ. Өө, миний дараа хасаа гэдэг штэ. За за. За. Монгол. За. За. Миний хувц бол ийм дотроо ийм юутай. Аа, бас. Хоо гэсэн юм гоё юмтай. Аа. Зузаан юм уу? Нэмгийн юм. Зузаан нэмгэн хоёр байгаа. Тэгээд ингээд том карма болгоно. Ингээд жижиг карма болгоно. Ингээд Бас бүр том карма болгоно. Ингээд цагааш гарна. Тэгээ бас ха хо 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 хо. Ийм бага. За бас наран гарахаар өнгө нь хөрө. Лого тодорно гэж байгаа тийм. Тий. Дотор орохоор ийм цагаан болчихно. Тэгээд эрэгтэй эмэгтэй хамаагүй өмсөж болно. Unisex. Сонгол бид ивтэх. Амар ивтэхэн шүү. Хөнгөн хүнд. Амар хөнгөн. Энд чи өдөн өдөн жилээдэг байхгүй. Ша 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 ша. За баярлалаа. За дараагийнх нь ган эрдний хас очир. За хас очир чи харин яста хамгийн гоё аавынхын дуртай юм өмсөөр гарч ирсэн баг чинь. Аа? За хас очрын энэ күртг бол надад яагаад таалагддаг вэ гэхээр шүү дээ. Өнгөн дуртай учраас Амар гоё. Гэрэл гэрэл тусахаар шүү дээ. Гэрэл тусахаар гэрэлтдэг юм. Хээ, хари. Гэрэлтдэг байхгүй. Би ч тасаа. Одоо энийг гэрэлтэж байгаа шүү дээ. Вау! Ой, та энэ подолкийг хавдаа. Тийш наа чи паспорт өгөх байхгүй. Паспорт юм асаа. Энэ чиний хэлээд хөө. Аа, энэ күрч юм болт юм уу? Аа, хасаа. За Хасаа хамал болт юм байна. Хасаа сархуун мал болт юм байна. за хасаагийн өмссөн байгаа энэ гүрч бол шөн ингээд тэ гэрэл тусгад гэрэлтдэг бод бол гэрэлтдэг гүртг байгаа. За энийг болохоор яг яамаар байна гэвэл одоо гадуур дугуйтай хүмүүс маш их явчихсан. Бас дээрээс нь нөгөө нэг мотоциклтэй хүмүүс их явж байгаа. Тэгвэл машины гэрэл ингээд шөн ингээд туссан өдөрч туссан болохоор энэ шууд гэрэлтэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хамгийн одоо бас хэрэгтэй юм болов уу гэж одоо бид нэр энэ материалыг аваад хийж байгаа. Тийм их. За тэгээд ханцуу салнаа. Тэ ханцуу салнаа. Энэ байна. Салхи шуурга, салхи ороод гоё сэрүүцэн. За юу хаана вэ гэж. За хаана вэ гэхээр хамгийн амархан юм юм шүү. Маш амархан юм. Төв шуудан. Төв шуудангийн яг замын замынх нь эсрэг талдаа Эко Тауэр гэдэг хэдэн давхар юм бэ чи? Их өндөр шилэн байшин байгаа. Тэр шилэн байшингийн 5 давхарт 5 давхарт манайх байж байгаа. Одоо энэ төв шуудаа харагдаж байна. За тэгээд яг энэ өөдөөс харсан зогсоол дээр бас машина тавьж болно. Эко Таврын зогсоол дээр бас машина тавьчих болно. Яа юм байна. Хаяг бол маш амархан. Бүгдээрээ Монголын бүх хүмүүс төв шуудан хаана гэдгийг мэдэх бах тий. Сүхбаатарын талбай хажуудлын. За ингээд дараагийнх нь ган эдний бат өдөр. Бацё. За энэ бас гэрэлтнэ. Энэ бас гэрэлтэн шүү. Харанхуй гэрэлтэн. Гоё. Амар гоё. Одоо зүгээр харанхуй газар ороод үзчих үү те. Стек. Хичээлээс нь хоёул харанхуй газар орж үзэх үү. Ингийн жолонгийн хаа. Үзээ. Тэгээ чи яасан бэ? Гэрэлтэн яах. За гэрлийн удаач. За тэгээд ингэв тэгээд ингээ гэрэлтэж байгаа байхгүй. Хамаагүй. За энэ хаач гэсэн. Шууд хаач. Таг харахгүй болсон. За. Тэгээд шууд ингээ гэрэлтэж байгаа байхгүй. Тэр. Хэрэг. Би Гэрэлтэж байгаа. Яаж гэрэлтэж байгааг нь өмсөн хүн харж болохгүй. Өмсөн өн өөрт нарагдав. Нээ. Гадны хүмүүс нэг цагтаагийн цацруулагчтай хувцсан байдаг шүү дээ. Яг тэр шиг байхгүй. Шууд ингээ Үйлдээ. Харин чинийх бас тэгж гэрэлтэж байна. Болж байна. Ингээ гэрэлтдэг. Тэр цаана байж. Энд байж байж байж. Харахад за тэгээд гэрэлт гараад ирвэл яасан байх юм те. Баяр. Шууд ийж. Гэрэлт гарах юм. Тэгэхээр яг шууд. Шүн ингээд одоо явж байхад бол санийг шах гоё гэрэлтэж байна. Тэгээд ус нэвтрэхгүй, салхи нэвтрэхгүй. Тийм гой гүртэг байна. За энийг бол юунаас хүчээр авчвал их зүгээр. Аа дугуй ундаг, мотоцикл ундаг хүүхдүүд маш хэрэгтэй гэж би хувьдаа бодож байна. Вау! Энийг хардаа. За, за ингээ болцсон уу? Болцсон уу? Болцсон. Яа. За, юу жикицийн лайвыг тавьдаа. Юу ингээ өөр өөр ингээ хэрэггүй хэрэггүй ингээ тийм. Ой. Сүлдээ. Хасаа. Өндөр дөрсөн. Өдөртөө наана. Энэ За, аав нь одоо нэг юм бэлдсэн байгаа. юу бэлтгэв? Сүлдээдээ яах гэж байгаа вэ? Бити надад наач. Аа зурвчлаарай. Энэ хураач. Аа, энэ хүн нэр авах юм шүү дээ. За энэ бодлоготнуудаа бас ингээд танилцуулж тий. Хүмүүсээ танилцуулах юм уу? За шууд ингээд ингээд явчих. Ингээд ингээд жаахан байж ил да удахгүй ингээ гарлаа штэ гэд манай сүлдээгийн хэлсэн үг байна. За ингээд ингээд энийг бол яг ингээд нэг бүрчлэн зураач хүнээр зуруулаад дуурлын бүтээл гэх юм уу ганц л байгаа гэсэн. Ийм бодлого юм байна. За ингээд өнгө өнгөөс ингээд бүтээг ингээд. За энэ дээр юу гэнэ? Тархинда шингээ гэрээ. Тархинда шингээгээрээ ингэчээд би Аймар даруухан штэ л гэж байна. За энэ манай би амар баруун штэ гэдэг манай Батбандраа ингэсэн үг тийм байна. байна. За ингээд. За энд ингээд гоё өнгө өнгийн гоё гоё бодлоо. За энэ дээр нааш. Энэ дээр яах вэ гэхээр нь шүү дээ. Цөмөрөө гоё селфи хийгээд зураг принт хийлээд авдаг ийм самар авсан байгаа. Гэтэ бас шүү дээ. Энэ бас ингээ гоё ингээ бас ингээ гоё гэрэлтэн тэгээд ирсэн. Хар та. Бич. Тур хүлээгээрэй. За бич. Би одоо чи гэсэн лайв тавьчих. Би аль байж. Би би үзэж л та чи одоо. Би би нэг ч удаа. За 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 за. Би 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 Ойлгоорой. Энэ хасаа яагаад ирэхлээ та? Чи хазаад байгаа юм. Түүхэн болохоор нь Тийш хутлаа хийж байгаа чи. За за. Тийм хийж байгаа. За. Намайг намайг уучлаарай заа юу. За. За энэ гөр ингээд бас гоё гоё өнгө өнгийн гоё бодолтны байж байгаа. Хасаа байж. Энд чинь Одоо бол ерөөсөө- одоо аав нь ингээ чамд танилцуулахаар ингэж танилцуулсан. Асаа чи хэдэн килограмм билээ? Би юу? Бараг 50 хүрч байгаа шүү дээ. 40 лүү 40-ээс илүү 47 лүү. 30. Гүү 30 дээш гарсан шүү дээ. 30 дээш килограмм. 30 килограммаас дээш гарсан шүү дээ. 30-аас 105 кг. Би хардаа. Килограмм килограммтай хүүхдүүд өсчихнө гэж хүмүүс ер юмгүй. Тийм Ой болохоор энэ одоо юм. За энэ дээр ингээд энэ яг интернет ингээд орчиж байгаа. Энэ дээрээ шууд юу яагаад зураг авахуулаад принтертэй гарчихна. Энийг энэ одоохондоо бид нэр холбоогүй. За. Үзэгчдээсээ би уучлахгүй. За. Үзэгчдээ намайг уучлаарай. Би дүүгээ санамсаргүй ингээ бандснаас болон манай лайв бас муухай болчихгүй гэж би бас айж ин. Тэгээ намайг бүгдээрээ уучлаарай. Би тэгэж хизээч ингэхгүй. За, сайн байна. За баярлаа. Уучлахгүйс өвдөө хүлээж авлаа. За. Дүүгээсээ уучлах байгаа тийм ээ. За манай YouTube сувг чинь G Kids гэх сувг байгаа тийм ээ. Энэ дээр манай хүүхдүүдийн бас хөөр хөөр юмнууд байгаа. Тэгээд хамгийн сүүлийнх нь юу хийх та? Сүлдээ юу хийх гэдэг чинь. Шидэт хийлөө? Yes! Аа тэр. Бидний амьдрал. Яа! Харва. Интро. Интро гоё. Хийсэн талаар байсан байх шүү дээ. Бэлэн болсон. Ванесси юу гэлээ? Ее! За аав хүмүүдээ шидэг хийлээ өгч байгаа маа. За, аль хот би би миний. Аа би өөр. Аав хүмүүдээ олон улсын Чех Чехийн олон улсын тэмцээнд 3 дугаар байр шалгарч 2 удаа 3 дугаар байр шалгарч Ирсэнд нь аав нь талархаад Яа. Бас намайг шилэж хийлээрэн шагнаж байна. Яа. Юу хөөл хийдэж яач вэ? Сүлтээ. Энийг ардаа. Хин хин нэ би юу? Дараа нь болчих. Вау! Би энийг би энийг авах гэж хэдэн зуун жил хөдөлмөрлөсөн шүү дээ. Ай нэрлэхгүй мэд. Гарын үсэг. Чи наадахтаа бити ялгаараа бай. Наа чи балмастер бичсэн. Наа чи өөрийнх нь тоглолтог байсан хийлэхгүй. Харин харыг харъя. Яа, ямар гоё юм бэ? За наадах чинь шүү дээ. Нэрвч нь ийм байж. Нэрвч нь. Оо энэ миний одоо тэгээд хоёлаа янзлан даа. Йоо энэ бүр ийм болцсон юм шүү дээ. Эзэн надад хоёул энийг янзлах юм биш үү зэ. За би тоглож үзчихв. Үзмээр байна. Наа чи дуурахгүй л тийм. Дуурахгүй. Цахилгаан байхгүй. Цахилгаан хийх юм. Наадах чи диффьюзер тийм диффьюзер тоглож байгаа. Одоо нэг гитар тоглоодсэн шүү дээ. Тийм. Тэр нөгөө Паул юм лээ тайзан дээр эффект хийгээд. За аав хүүдээ энэ хүү хийлээ бараг над 20 жил хадгалсан хийлээ. Хүүдээ юм бэлгэлээ. Би хөөе маа би энэ хийх юм шүү дээ. Ваниса Мэй гээд аавынхын үед жинхэнэ од урж исэн дэлхийн мундаг хийлчийн гарын үсгтэй өөрөө барьж исэн хийлийг аав нь тухайн үедээ аваад Үгүй хаса чи яагаад энэ дураар юм оролдоод байгаа юм бэ? Яаж юм бэ чи хасаа? Хин чамайг ол гэсэн юм. Оо яаж юм бэ чи? Дараа нь хоёул үзчихсэн. Лээ. Чи наа. Энэ зүгээр юм яг анифол байхгүй юм хөө. Аа зүгээр канифол юм уу? Тийм. Аа зүгээр юм байна зүгээр юм. За. Аваа. Энэ яагаад ийм хүнд байгаа? Аа? Энэ дээр нь юу байд юм уу? Дээр нь юу вэ? Утгах нь үстэй. Үдчихүү. За тэг. Яаж оолдох юм бол Цахилгаан байгаа шүү дээ. Цаана цахилгаан байна. Энэ дотор нь юу байгаа бол та нот байх юм дээ. Нот. Бах баха концерт гэж юм вау. За би ингээд зүгээр шууд од боллоо. Од гинэ би зүгээр шууд энийг я баялж унах юм байна. Энэ юу юм бол? Аа нөө шингээ сууж явах та. Хөрх юм англи хэл сууж ирсэн юу гарч иж штэ. Тэгэхээр чи 2000 он байхгүй. 24 жилийн өмнөх юм байна штэ. За одоо бүгдээрээ тэр хүн чинь Оросын хүн юм баг та. Орос хэлээр биш. Вау, энэ Кабалевский Кабалевскийн концерт юм биш. Ми фа ми ре ми фа ля со фа ми ре до ре ми ми до. Вау, би ингээд олон гоё гоё ноттой болчихож. Наад чи юу чи? Юу юм? Калер юу гэнэ? Англи хэл. Англи хэл ил ган. Яг өөлий дээ, өөлий өөлий. Аа ингэ сууж ирсэн биш үү? Та энэ Хоёр хэдэн жилийн өмнөх ашигласан юм бах та. тийм биш. Тийм биш үү? Па. Хөө хаалхын бичиг ямар байна хартаа. Өдрөө. Чаавхан бичгийг хартаа. Юу вэ? Байж та. Энэ юу яава? Юу? Энэ энэ та яагаад энэ үлдээсэн? Аав хэр бичсэн бэ? Хэр бичгтэй вэ? За би энэ чики өстө баах юм дээ. Надаас гоё бичиж байна. Аав нь гоё бичиж гинөө. Гоё харин чи мэрэгчлийн ингээд амар. Аав ингээ англи хэл сууж ирсэн юм шүү дээ. Яг хөө мага алдаа гэсэн яриа. Йоо. За чаа аав Сингапур 20 хэдэн жилийн өмнө сурж байхдаа англи хэл сурж байхдаа хийж ирсэн бай. За ийм гоё хийлийг аав нь хүүдээ бэлгэлье. Миний хүү энэ хийлээр дэлхийг донсгосон үн томоохон тайзан дээр тоглоорой заяа. За би угаасаа дэлхийн хамгийн том дэзүүдээ нэгдэн тоглоно. За тэгээ юм. Аа тэр мичийг тэсэн ядан хүлээе. Аваа. Аваа тэгвэл одоо энийг холбоод нэг тоглож үзэж болох уу? Аа тэгэхээр кабель мэн аав ойлоо. Дараа нь дараагийнхаа лайв үзэхгүй. Тэхүү. За. Тий те. Йоо би энэ симчокны бариад үзчих үү? За манай. Хилээ аваа яваа гэдэг. Аа. Үгүй хийж. 20 хэдэн жил тоглоогүй. Энэ ялцсан малцсан. Хуучраад гэсэн биш үү? Энэ миний одоо солиулах үст тий. За за бүх юм нь одоо ингэ шинэ болох юм байна. За наа чи шинэ хийл биш хуучин хийл байхгүй. Аа, Аа тоглодог байсан хийл. А та нэг тоглож байгаа тэгээ нэг хэсэг хугацаанд үлдсэн юм. Тэгээд ерөөсөө хийл тоглоогүй байж байж байгаа. Чамааг тоглоод ирэхээр чагаа тоглож гисэн. Тийм тий. За манай дэлгүүрийн хаяг бол Төвшөөдөн тий. Тийм түвшээ ба. Мясо. Юмны эзэн сумны цаг чиг сууж шít тий. Тэ? Аргагүй аргагүй дэлгүүрийн эзэн унж чадаа ингэж суухгүй болохгүй. За манай хаяг бол ингээд Төвшөөдөнгийн яг урд талд. Эко тавар гэдэг нэг гоё хүмүүс чи яриад иддэг шүү дээ. Чеки Чаны голгууртай байшин гэд. Яг тэрний энд замын эсрэг талд нь ингээд байдаг. Манай дэлгүүр бол манай энэ дэлгүүрийн 5 давхарт байгаа шүү. Та бүхэн хурж сонирхлыг үзвэл манай дэлгүүр нээлттэй байгаа шүү. Гэхдээ дөнгөж өнөөдөр л бид нэр хувцснуудаа олгоод хүмүүстэй үйлчлэхэд бэлэн болоод нээлттэй нэг чаад гоё хийнэ зүгээр. Нийлээ хизээгүй. Нээлттэй юу? Нээлттэй нэг чадаа сайхан. Чикидсийнхаа үзэгчтэйгээ Чикидсийнхаа топ фэнүүдийг өрсөн гоё нээлт хийнэ гэж боддог байгаа шүү дээ. Яа. Тийм ээ? Аха. За тэгээ хамгийн гол нь одоо бидний хийсэн хувцснууд маань Аха. энэ чэнэс ахуулаа л байж байгаа. Яг өвлийнхэн бүртгийг гаргаад ирсэн гэхээр энэ хийсэн бүх бүтээлийг гаргаад авчий гэж бодсон юм л хөрөй. А нөгөө гэрэлтдэг юу чи юм бэ? Шууд гэрэлтэж байгаа. Наад одоо барь. За ийм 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 хувцснууд бид нар хийсэн байна. За тэгээ та нарт маань таалагдсан бол маш их баярлалаа. За энийг ингээд хичээ тайлбарласан тий. За энэ бас гоё. Ийм загвартай. Стэл байна. Том өмсгөр тий. Наадмаар өмсгөр. За юм байна да. Ийм байна уу. Хоёр өдөр. Жоох юм ярьж байсан. Харин хасаа энэ болгонгууд хасаа болохгүй шүү дээ. Одоо ингээ гоё лаймда харчгаа ахын зүг гэдэгсэн. Уурлаад байна. Энд бас хөөрхөн тоглоомнууд байгаа. Нэр би танд юм тоглоомудаас харах гэж үү? Ата. Тимээ. Эхнээс нь ингээд октор ингээ ингээ юунууд ингээд гоё ингээд яас ингээ ингээ гоё ингээ тоглоом байна ингээд. Тэгээд энэ дэлгүүрт байгаа бүгдийн зар гэж байна. Тэ? Энэ тоглоом бүгдийн зар. Энэ тоглоомд дааж зарчээ, хувцснууд дааж зарчээ, хийлээж зарчээ. Энэ бол зарахгүй. Тийм. За энэ бол манай хүдрээгийн хийсэн лего. Хүдэрээгийнхээ хийсэн легог энд тавьсан байгаа. Хүүгийнхээ хийсэн бүтээлүүдийг энд авчиж тавья гэж бодож байгаа. Сүлдээгийнхээ хийлийг бас хурж ирж тавья гэж бодож байгаа тий. Тийм би бол одоо ингээ 2 жил хийсэн. Тэнгүүд одоо би 1-р ангита барьж исэн хийлээ тавья гэж бодож байна. Тий. Охтын хувцас байгаа юу гинэ? Байгаа штэ тий. Одоо ингээд биш үү? Эрэгтэй хувцас гэвэл одоо ингээд Эрэгтэй ингээ гоё эмэгтэй ингээ хамаагүй хардаа. юуны секс. Манай бүх хувцас эрэгтэй эмэгтэй хамаагүй Тий. Гэхдээ танай ахын чи мэдээж ямар Анхны хувцас вэ гинэ? Монголын хувцас. Монголын Монгол. Монголын хувцас. Тий, бид нэр энэ тэгээд хоо брэнд гэж нэрлээд өөрсдийнхөө брэндээр нэрлээд өөрсдөө хийгээд өөрсдөө загвараа гаргаад Өөртөө ингэж хийсэн. Хийж байгаа Өөртөөхөө хувцас толгой байгаа. гашлаж байгаад хийсэн. 2 3 жил бодож байгаа гэсэн. Тий. Тэгээ дээрэс нь ингээд мэдээж огтойх гэх юм бол бас энэ байж болж юм. Эсвэл бас Чи энэ өнгийг энэ яриад байж байгаа юм. болж юм. Тий өнгө нь. Бас энэ бас хоёр ингээ өнгийг бас авч болно. Тий. Ингээд Буцаагаад үлгээд наадах битгий тат. Татах юм бол дээрээс унна шүү дээ наадах чи. За нэр энэ ханыг хэн будлаа? бид нар бид нар бодсон. Гуруулаа бодсон тий? Тий бид гур гурлаа Ийм бодсон. гой ханыг манай хүүхдүүд бодсон шүү дээ. Бас тэр ханыг. За ингээд худалдан авагчдаа хүлээж авах манай дэлгүүр бэлэн болсон байна. Бэлэн боллоо. Худалдагч ажилт Таны аав. гарт. Нэр худалдагч ажилт аав. Бид нар Нэр тийм үстэй. Би худалдагч. Маргааш бол аав суух юм шиг байлээ. Ээж заагүй гэж хэлээ. Аав Хоёр худалдагч юм дэлгүүр гэж дээр хэлээ. өдөржин Маргааш тэгээд хэн суух юм? Одоо тэгээ аав нь биш дээ, ээж нь ажилтдаг гэдэг юм чи. Тэгвэл тэгээ маргааш хэн бидрийг харах юм? Маргааш ч нүцээд өглөө. Тийм. Ба маргааш хаагаад нэгтгэс юм бэ. Тэгээ нэгтгэс аав суух юм биш үү? Аа за за. Тэгээ нэгтгэс аав суугаад, хоёрдугаас аав суугаад, гуравдугаас ээж нь суугаад, дөрөвдүгөөс тэгээд хэрвээ худалдагч орж ирвэл дөрөвдүгөөс худалдагчтайгаа тэгээд. За за. За ингээ сайхан тайлбарласан баяртай ч үү. Баяртай. За энийг тайлбарлахаа мартсан байна. Манай эхнэр хүүшээ та нар яасан дутуу юм идэв юм бэ гэд яг алуулах гэж байна. За энэ бол манай али энийг харуулчихдаг. За үржээ. Аа энэ доор нэг биш тий. Заавал энэ энэ доор заавал энэ дээрс нь авч яхаа доороос. За энэ бол ингээд манай хоо брендийн маань Монгол цамц байгаа. Ингээ хамсаад ингээд ингээд эргээд сайхан нэмгэн Хардаа манайхаа. Бас юм байна. Бас юм байна. Ийм гоё Монгол цамцнууд байгаа шүү. За ингээ сайхан тайлбарлаж өгсөн. За манай ээж гинэ. Оо за. Энэ амар цөөхөн хийгдэн гинэ. Аа тийм үү. Тийм дээл. Аа за за за. Тийм учраас одоо Тийм болохоор аваарай гинэ. аваарай гинэ. За за. За аваарай гэж байгаа юм биш үү хүмүүсээ. Эргээд хар гинэ чам. Хо хо. Ардаа иймтэй биш үү биш. Одоо яатай. Хүүх нараа. Юу таа бэ? Хүүх чиний харалтай биш чи 3D юм байна. Чи харахгүй яа. Чи цаашаа. Чи цаашаа харж. Одоо шүү дээ энийг ингээд ингээд 3D болох гэдэг юм биш үү? Аа. За ийм гоё. Бас дээл гарч ирж байгаа юм биш шүү. Монгол цамц гарч байгаа байна. Үний мэдээлэл одоо одоохондоо бол би мэдэхгүй байгаа. Манай эхнэр мэдж байгаа. Эхнэрээсээ сайн асууж хэмжээгүй уучлаарай. Үнийн тухайн үедээ гаргана. Тий. Одоо ингээ манай ээж одоо Одоо ингээ энэ ч үнийг гаргах муу юм болт юм билээ. Материалын юм тэгээд дээрээс нь биш юм лээ. Нөгөө аялчны хөлс тэгээд энэ түрээс тэгээд таа юм уу чинь цалин тэгээд тог цахилгаан тэгээд бүх юмнуудаа ингээ бодож бодож байгаа. үнийг гаргах юм билээ шүү дээ. Тэрнээс нь шууд ингээд дураараа тид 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 гэж хэлдэг юм байна. Би бол яг та нарын одоо өнгөш хөнгөч юм байна. Яагаад? Аа? Яагаад? Аа нэг тийм сагс сэтгэлтэй л байхгүй. Аа. За, за дуусах уу? За яа. Дуусгая. Дуус За. дуус. Ээшээ ерөөсө гүйж болох уу? Бот энийг энийг үзүү юм шүү дээ. Аа, энэ бас бид нар энийг дөнгөж сая хийчихлээ гэж байгаа. Манай нөгөө гэрддэг күрчг. Алуу халдчих. Яаж байгаа. Тэгээ бид нар гоё ингэж хийсэн материалуудаа бид нар одоо эндээ гоё тавина. Эндээ ингээд бүх материалуудаа ингээд тавьчихна. Та нэрээ Мартинаас бас энийг одоо. Тэгээд материалуудыг маань бас ахын төсөв бас бидний материалаа задлж байгаа. Энэ хийсэн энд байгаа материалуудыг бүгднийг сайхан заана. Ганцхан хувцсыг гэдэг байхгүй гоё хувцсыг хүмүүс биднээс гоё материал аваад өөрсдийнхөө одоо хүсэж байгаа загвараар өөрсдөө хийгээд ойдолчт маань үр хүүхдүүдтэй хийгээд өгч болно гэж бид бодож байгаа. За дуусгах уу? Дуусах уу? Дуусах. Дуусах дуусах. Одоо ингэ ясах. За, баярлалаа. Эрхэм хүндэт та нараа манай live үзэн маш их баярлалаа. Дараагийн live хүртэл түр баяртай. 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 I love you. За энэ дороожийг бас авчирсан байгаа. Энэ дороож маань гоё харагдаж. Сандал маань гоё харагдаж. Сандал имчвэ. Эсвэл хасаа имчв. За энэ дээр бол бид нар юу яа гэж байгаа. Хүүхдүүдтэйгээ энэ сайхан суугаад гоё тоглоомоо тоглоо тий. Ямар тоглоом? Аа энэ тоглоомнуудыг гаргаж ирж байгаа гоё тоглоомоо тоглоо. За тэндээ гоё coffee shop хийгээд нэр танилцуулчих тийм. Тэндээ гоё coffee shop хийгээд гоё кофе мофи ирсэн худалдаа авчтай бид нар бас кофе мофи өгөөд гоё энэ шиш мишээ хараад бас тий. Тэгээд Төгжлийг саль тараад ингээд Оо гэж ямар аймаг төгжиж байна нөө. Өнөөдөр чи айн төгжил гайгүй байгаа юм байна шүү гэж бас нэг ярилцаа тийм ээ. Гэх мэтчлэнгээр. Аа, мэс нэг юм хий. Нэг яа. За. Одоо манайх ингэ эмэг бөгч зүйлт юм заяа. Бүр Тийм. Тэгээд бодолкон дээр зурна. яг хэлж байгаа. Яг аа яг. Тэгээ бодолкон дээрээ зурна. Заяа. За. Тэгээд төрсөөр дөр яа нэлээ? Аа төрсөө өдрийнхөө бэлгийг зүгээр эндээс авчиж байна. Аа зөв. Оо чи хайж яста харин гоё тайлбарлаж ах чинь. Бөгч энэ дээр авчиж болно. Тийм байх. Хүүх, хүүхдээ ангийнхаа юм хүүхд сүүлээсээ авч өгч та. Одоо яг хийх болоо. За за баярлалаа баярлалаа гэж хасаа. Баярлалаа. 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 Хасаа. Баярлалаа. Чи нэг тийм нэг жоохон тийм тэгж хэлээд байгаа юу? Баярлалаа. Аа Баярлалаа. гоё хэлэхгүй юм. Баярлалаа. Аа. Баярлалаа. За ингээд хамт байсан. Баярлалаа. Баярлалаа. I love you guys. Bye bye. Яа. Okay. Thank you very much. Баярлалаа Thank you very баярлалаа. much. Баярлалаа. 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 Баярлалаа.